хүмүүдгийн байц наа. Нээсэлийн засаг дарга бөгөө Улаан Баатар хотын захирагч Ням Баатар таныг урьж байна. Та бүхэнд энэ сайхан өдрийн мэндийг өргөн төгшүүлье. Өнгөрсөн оны 10 дугаар сарын 12-ний өдөр Монгол Улсын ерөнхий сайд гинтхэн дуудаад их хурлын гишүүн, засгийн газрын гишүүнийхээ ажлыг өгөөд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчаар очиж ажиллаа гэдэг ийм хүнд бөгөөд хариуцлагатай үүрэг даалгаврыг өгсөн. Яг одоогоос жил орчмын өмнө. За намайг ажил авахд нийслэлийн нийтийн тээврийн асуудал нэлээд хүндэрсэн. Гудамжинд энд тэндгүй хуучин автобусууд үй үй шатдаг, хот өгчлөлтийн байгууллагууд шинчилүүд хийгдэж чадаагүй. За Улаанбаатар хотод эрчим хүчний хязгаарлалтууд хийгддэг. Үерийн ус болохоор бүгд хэл шуудаа барьж дунд гол сэлб голынхоо эрэг дээр үерийн уснаас хамгаалдаг ийм нөхцөл байдалтай ажил хүлээж авсан. За би ингээ ажил хүлээж аваад за хамгийн түрүүнд энэ Улаанбаатар хотын хөгжлийг боомлж байгаа хуулирсан орчны шинжилүүдийг хийя гэдэг ийм зорилт төвшүүлж засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хууль, хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг шинээр бичих, төр хувийн хөгжлийн түншлэлийн хуулиудыг шинжлэх 60 гаруй хуулиуд дээр нийслэлийн хуулийн баг ажиллаж өнгөрсөн нэг жилийн хугацаанд их хурлаар батлуулж авсан. За эдгээрийн ихний үр дүнгууд ингээд бас эхнээс ажиглагдаж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл нийслэл Улаанбаатар хот 1993 онд нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиар шинэ эрх зүйн байдал үүснээс хойш 31 жилийн хугацаанд төрийн төсвөөс нийслэлийн төсвөөс бидний энэ дэд үтсийн асуудлыг шийдчих болов гэдэг хүлээлттэй 31 жилийг ардаа үтсэн. Энэ хугацаанд нийслэл Улаанбаатар хотын хүн ам даруй 6 дахин өсөж суурьшлийн бүс мөн 6 дахин тэлсэн. Ингээд Улаанбаатар хот дэд үтэц инженер дулаан хангамжийн гүнзгий дутагдлуудад орсон. Сая ерөнхий сайдын үгэнд дурддагч जैन 1984 оноос хойш нэгч шинэ хөөсөр нэмж бариаг. Ингээд бид нар энэ асуудлуудаа шийдэхэд эхлээд хууль эрх зүйн орчноо өөрчлөө гэдэг энэ зарчмаар ажиллаж Монгол Улсын өрийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулж нийслэл Улаанбаатар хот гадаад дотоод бонд гаргах эрх зүйн үндслээр нээж авсан. Бидний анхны дотоод бонд 20 минутын хугацаанд дотоодын зах зээл дээр зарагдсан нь манай хөрөнгө оруулагчид нийслэлийн одоо багт итгэл үзүүлж байгаагийн том илрэл болсон. Бид эхнийхээ хөрөнгө оруулалт босгосон бондороо хамгийн анхны хөрөнгө оруулалт болгож энэ одоо бөөлжүүдийн цахилгаан станцад 300 тэрбум төгрөний одоо зээлгээ олгож энэ оны 10 дугаар сар багтаж эхний 150 болоо 150 мегаватын болоо ирэх жил дараагийн 150 мегаватын одоо блокийг ашиглалтанд оруулах юм одоо гэрээ хийж цэцэнц маягтайгаа гэрээ хийгээд ингээд ажиллаа эхлүүлээ явж байна. Өнөөдөр бол нийслэлчүүдийн хувьд төдийгүй Монгол Улсын эрчим хүчний салбарт шинэ хууц нээгдэж байгаа өдөр гэж би хэлэх байна. Монгол Улсын ерөнхий сайдын анх санаачилсан Монгол Улсын засгийн газрын шин сэргэлтийн бодлогын эрчим хүчний сэргэлт ийхүү нэг алхам урагшилж байна гэдгийг бас хэлэхэд таатай байна. Төр хувийн хөгжлийн түншлэлийн харилцааг бид өнгөрсөн 10 жилийн хугацаанд нэлээд одоо бүх шатандаа дутуу дөлмөг ойлгож ирсэн. Бид төр хувийн хөгжлийн түншлэл гэдгийг зөвхөн концесс гэдэг агуулгаар, DOT гэдэг агуулгаар ойлгож ирсэн бидний их том алдаатай бодлого байсан. Төр хувийн хөгжлийн түншлэл тариф бүхий л үйлчлэгээнүүдийг ашигтай гэсэн бүхий л төслүүдэд татвар төлөгчдийн мөнгөөр дэд үтсийн төслүүдэд хөрөнгө оруулдгуугаар харин эсрэгээрээ хувийн секторт энэ боломжийг олгох бүхтлийн өнцгийг бид нар харах нь илүүтэй чухал байгаа. Сая бидний хийсэн хууль эрх зүйн орчны шинжилүүдийн нэг нь төр хувийн хөгжлийн түншлэлийн хууль байсан. Нийслэл хот эрчим хүчний болон дэд үтсийн бүхий л төсөлөлтрүүдэд засгийн газраас зөвшөөрөл авалгүйгээр тариф түншлэгээнүүдийг төр хувийн хөгжлийн түншлэлээр эрх зүйн орчныг бүрдүүлж чадсан. Бид удахгүй энэ онд хог шатаах үйлдвэр тус бүр нь 24 мегаватын хатуу хог хаягдлыг шатааж эрчим хүч гаргах ийм
одоо төр хөвөвчлийн түншлэлийг хийхээр бэлтгэл ажлуудаа хангаж байгаа. Ирэх жилүүдэд бид нар лаг босруулах үйлдвэр дээр бас төр хөвөвчлийн түншлэл болон бусад хэлбэрүүдийг эрэлхийлж байгаа. Нийслэл хот эрчим хүчний бөөржүүтийн төслөөс гадна хэд хэдэн төслүүд дээр урьдчилан судалгааны баг гаргаад бас ажиллаж байгаа гэдгийг энэ ташрамд хэлье. Урьдчилан судалгааны дүн одоо гараад хэлцээрүүд эхлэх үед бид нар бас олон нийтийн мэдээллийн хэрэгслэр эрчим хүчний дараа дараагийн төслүүдийнх мэдээллийг хүргье гэсэн ийм бодолтой байгаа. Тэгээд энэ төрөлцөн ирсэн энэ том төслийг санаачилсан энэ төсөл дээр цаг наргүй ажиллаж байгаа инженер техникийн ажилтнуудаа ажлын амжилт хүсье. Манай нэгэн нэртэй яруу найрагчийн хэлсэн нэг одоо дууны шүлэг байдаг. Цахилгаан шугамын сүлжээг сунгаж шинхэн үйлдвэрүүдийн үүдийг олон олноороо нээх болтугай. Баярлалаа. За, нийслэлийн сэдрэгт Улаанбаатар хотын захирагч Нямбаатар баярлалаа. За, одоо та бүхэнд өмнө Бодгорын үүсгэн байгуулагч Баясгалан Даныг урьж байна. Ерөнхий сайд эрхэм оюутан ээ мөн хөрөлцөөсөн шадар сайд болон бусад хүндтэй зочдоо Улаанбаатар хотын дарга эрхэм Нямбаатар энэ төсөлд анханасаа мөр зэрэгцэн олон жил энэхүү төслийг бүтэн болно ард нь гарна гэж итгэж ирсэн манай компани удирдлага инженери техникийн ажилтан ажиллагстаа Мөн Монгол улсын хамгийн том цахилгаан станцыг барихын тулд олон улсын болон бүгд найрамд хятад ард улсын хууль дүрм, шаардлага, зөвшөөрөл, хяналт шалгалт, шалгуурыг даван туулж бидэнд итгэж хамтран ажиллаж байгаа бүгд найрамд хятад ард улсын Синостил болон бусад мэрэгжлийн компани удирдлага ажилтнаараа. Энэхүү төслийг эхлүүлж хөрөнгө мөнгө зарж эхлснээс хойш 13 жил өнгөрсөн байна. 2011 онд бидний зогсож байгаа энэхүү бөрлжүүтийн тал гэдэг энэ газар дээр бол усны нөөц бага болохоор хүм мал цөөхөн амьдардаг. 100 жил нүүдэлчин өвөгдөөц юм амьдарч ирсэн амар амгалан нутаг байлаа. Монгол улс маань эдийн засгийн хөгжилс бол санхүүгийн нөөц болцоо дутуу. Уул уурхайн бүтээгдэхүүний зах зээлээс хэд хамааралтай хөгжлийн үе шатны хувьд бол хөгжиж байгаа орн гэж бид нар бол үздэг. Иймд бидэнд өөрсдийн их усраар хамгийн хямд эрчим хүч хамгийн их чухал ус агаар мэт чухал үлээ. Бид нар энэ төслийг хэрэгжүүлэхдээ Монгол улсад хамгийн хямдхан эрчим хүч үйлдвэрлэх зорилго тавьж эрэл хайгуул хийж эхэлсэн. Та нар энэ хүү харж байгаа энэ бүтээн байгуулалт энэ цахилгаан станц барина гэдэг бол төсөөлөхөд амархан Олон 10 жилийн цахилгаан станцуудыг олон оронд ажиллуулж ирсэн юм шиг бодогдож исэн боловч яг үнэн хэрэг дээрээ газар зүйн байршил, дэд бүтцийн хөгжил, нүүрсний чанар, усны хүрэлцээ, байгаль орчны шаардлага, орон нутгийн иргэдийн оролцоо, идэвх, инженер техникийн ажилчдын ур чадвар гэх мэт маш олон хүчин зүйлээс хамаардаг юм аа. Мөн хөрөнгө оруулалтын зүгээс ямар ч хүндрэл бэрхшээлийг даван туулах сэтгэл зүйн асар их бэлтгэл Төслийн үнэн зөвд итгэх тэр итгэл тууштай байдал үнэхээр маш их чухал байлаа. Дээрэс нь бас асар их санхүүгийн нөөц болцоог энэ хүү төсөл рүү жил болгон хизээ нэгэн цагт хөрөнгө оруулалтаа буцааж нөхнө гэсэн багахан итгэлээр ийшээгээ тэр бүмээр нь хөрөнгө оруулна гэсэн үгэ. Өөрөөр хэлэх юм бол энэ төсөл нэгэн гар хөлөө дүрсэн тул эргэж буцах арга огт байхгүй. Бидний энэхүү харж байгаа цахилгаан станцын зөвхөн эхний 150 мегаваттын блокт ихэд 60 ширхэг технологийн барилга байгууламж баригдсан. Өөрөөр хэлэх юм бол яндан гэхэд нэг барилга байгууламж гэж тооцогдно. Эдгээрээс нэгэнд ажиллахгүй байхад цахилгаан үйлдвэрлэх боломж байхгүй. Инженерингийн хувьд төгшөл ихтэй. Барилгын ажлын хугацааны ихэнх нь цагаагаарын хүндрэлтэй хүүдэн нөхцөлт хийгдэх. Эрсдэл өндөртэй энэхүү төсөлд хөрөнгө оруулна гэдэг бол Үнэхээр асар гэр зэрэг төвчээр шаардсан мөн
их оронч шийдвэр юм аа. Бид нүүрсний орд илрүүлж нөөц баталж уурхаагаа эхлүүлэхэд 6 жил шаардсан байна. Цахилгаан станц барих зөвшөөрөл хөрөнгө оруулалтын болон цахилгаан худалдаж худалдаж авах гэрээ байгуулахад 4-6 жил шаардсан. Санхүүжилт босоход 4 жил шаардсан байна. Илчлэг багтаа эрчим хүчний нүүрсийг яаж капиталжуулах вэ гэж олон оронд очиж туршлага судаллаа. Нүүрснээс хий, асфальт, полистирин, бензин, дизель, кокс, бордоо гэдэл олон төрлийн бүтээгдэхүүн гаргаж авдгийг бол мэдж авлаа. Гэхдээ нүүрснээс цахилгаан үйлдвэрлэх нь хамгийн найдвартай, хамгийн хямд тогтвортой эрчим хүчний өхөөсөр болох нь бол маргашгүй юм аа. Ингээд Монгол оронд таарсан цахилгаан станц барих боломжтой компаниг олон орноос хайч бид нар бараг дэлхийн ихэнх орнуудад очсон. Ингээд энэ олон эрэл хайгуул хийсний эцсийн үр дүнд бид нар Бурнайн дахь хятад ард улсын Синастил компанитай гэрээ байгуулсан юм аа. Мөн 2016 онд Монгол улсын засгийн газартаа цахилгаан эрчим хүч худалдаж худалдаж авах тухай гэрээ болон хөрөнгө оруулалтын гэрээг байгуулсан. Энэхүү төслөө эхлүүлэхийн тулд зээл авах, хөрөнгө босгох, санхүүгийн хаалттай их шаардлагатай олон гол нөхцлүүдийн эдгээр гол нөхцлүүдийн нэг нь засгийн газар худалдаж авсан цахилгааныхаа төлбөрийг цаг тухайд нь төлөх үүрэг хүлээх байсан. Хөөцөлдөж байхад 2019 онд бүгд найрамдах хятад улс гадаадад хэрэгжих нүүрсний цахилгаан станцад санхүүжилт олгохыг 2020 оноос гадаадад нүүрсний цахилгаан станцыг барьж байгуулахыг хоригдсан шийдвэр гаргасан. Мөн 2020 онд 2 жил үргэлжилсэн ковид эхлэл нь энэхүү төслийг хойшлуулахаас өргөхгүй болгосноос гадна 22 онд энэхүү төслийг дахин эхлүүлэхэд өртгийг 23% өсгөхөөс аргагүй болгосон. Ковидын дараа бүх дүүгийн эдийн үн нэмэгдсэн, логистикийн асуудал хөндөрсөн, тээврийн асуудал бас хөндөрсөн гэдгийг та нар бүгдээрээ мэдж байгаа. Синастил компани харин бөөржүүдийн цахилгаан станцыг барих Монгол улсад барих зөвшөөрлөө бүгд найрамдах хятад улсын засгийн газраас хөгжил шинжилгээний хороороос 2 жилээр сонгуулж авсан энэхүү төслийг амжилттай хэрэгжүүлэх, эхлүүлэх хамгийн чухал нөхцөлийн нэг болсон юм аа. Тэр хооронд манай компани Монгол улсын хамгийн чухал төслийн нэг болох 5-7 гашуун сухатын төмөр замыг 2013 оныхын төсвөөр нь яг хугацаанд нь барьж байгуулан улсын комиссд онц сайн дүнтэйгээр хүлээлгэх гэснийг бол та бүхэн мэдж байгаа. Энэ жил 5-7 төмөр зам хэл 5 сая тонн нүүрс тээвэрлэж, нүүрсний тээврийн өртгийг бууруулахад гол өвшүүрэг болж Монгол улсад олон зуун сая долларын хэмнэлт авчирж байгаа билээ. Ингээд яг энэ талбайд бид нэр 2022 оны 7-р сарын 28-ны өдөр буюу 2 жил гаруйхны өмнөхөн Монгол улсын хамгийн том, хамгийн сүүлийн үеийн технологийн дэвшил шингэсэн салхин хөргүүртэй эргэлдэд бусламтгай давхардад зоохгүй бөөржүүдийн цахилгаан станцын ажлын барилгын шавыг тавьж байлаа. Өнөөдөр энэ талбайд гадаад төлөвийн 1800 гаруй инженерийн техникийн ажилд ажиллаж байна. Өнгөрсөн 2 жилд барьж бүтээсэн бүтээн байгуулалтуудыг та бүд харж байна. Энэ бол нийт баригдах 4 блокийн хамгийн ихнийх нь юм. Ирэх жил дараагийн блок улмаар 2027-28 онд 3-4 блокийг ашиглалтанд оруулна. Хамгийн хамт эрчим хүчийг удаан хугацаагаар тогтвортой үйлдвэрлэхийн тулд нүүрсээ уурхан амнаас 1.6 км зайнаас конвейерээр амна. Манай уурхан эндээс 1.6 км зайд байгаа. Багнуур улан Цэрэглэнгийн дэд станц руу 220 кВт-ийн агаараар хос шугам холбогдож ирэх 28 жил төвийн бүсэн эрчим хүчний системд Оросын холбооны ус улан бүгд найрамдах хятад ард усаас худалдаж авдаг үнээс даруй 20-30% тасралтгүй 28 жил нэг үнээр нийлүүлэх гэрээ байгуулсан юм а. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй шин зэрэглэлийн бодлого эрчим хүчний найдвартай бий даасан хараад бүх эскүүсрээс шууд хамаарна. Монгол Улсын эдийн засгийг 2 дахин өсгөх, 1 хүн давнагдах үндэсний нийт бүтээгдэхүүнийг 15,000 доллар болоход эрчим хүч хамгийн чухал гэдгийг бол хинч одоо марахгүйгээр хэлнэ. Бид эрчим хүчтэй байж бид хамгийн түрүү эхний ээлжинд эмнэлэг, сургууль, орон сууц, харилцаа холбоо харилцаа цахилгаанаар хангаж улмаар бусад салбарынхаа зэргийн үндэс суурийг бол бүрдүүлэх болно. 13 жилийн туршид нөсөр их хүчин чармайлт гаргаж, элдв сорилтыг давн туулж,
маш их хөрөнгө зарцуулж эрсдэл хүлээсний эцэст цахилгаан станцын мэн анхны болоог Монгол улсын 40 жилийн дараа орох хамгийн том турбин зөвхөн нээлт болж байгаад үнэхээр баяртай байна. Яг л үлгэрт гардаг шиг сайн санаатай зөв бодолтой хүмүүс олонх нь байдаг болохоор төсөл маань энэ төвшөнд хүрэлт ирж хэрэгжил байгаа байх гэж би бол боддгоо. Бидний бүх талаар дэмжиж урам зориг өгч байсан манай компани хамтран зүтгэгч нар байнгын дэмжигч Голомт банк, орон нутгийнхан эрчим хүчний салбарын үе үеийн удирдлагууд, одоогийн удирдлагууд мөн бидэрт санхүүжилт өгч байсан бидэрт найдаж байсан энэ бидний гаргасан бондыг худалдаж авсан хувь хүмүүс, компаниуд та бүхэнд бүгдээрээ талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Мөн улс төрийн асар их эрсдэл иргэний эрд зориг гаргаж 3 сарын өмнө манай эхний хоёр блокийн нийт санхүүжилтийн 18% болох 300 тэрбум төгрөгийг зээлээр санхүүжүүлсэн Улаанбаатар хотын дарга Нямбаатар даргад тусгаарлан баярласнаа илэрхийлмээр байна. Мөн манай төсөлд ерөөс огт итгэж байгаагүй. Шууд бас шууд бусаар саадгуулж байсан. Бас ашиг хонжоо хайж байсан. Дагаж хуулбарсан хэрэгтэй эрэггүй бүх хүн цутал гаргаж байсан гадаад дотоодын бүх хүмүүс бас би бас талархал илэрхийг хүсэж байна. Тэднээс бас бидний хурцлж байсан бас бид нар бол талархахын зүйтэй гэж бодож байна. Бид маш олон бэрхшээлийг даван туулж энэ үсэн гэдгийг би бол эцэст нь хэлхийг хүсэж байна. Өнөөдөр бид энэ талбайд Монгол улсын хамгийн том 150 мегаваттын 100 турбины анхны гаргалгааны гэрч болж эрчим хүчний сэргэн мандалтын эхлэлийн гэрч болохоор хүрэлцэн гисэн байна. Өнөөдөр 10 сарын 5-ны өдөр Балжин ям дашнамтай өдөр гэж түрүүн хэлсэн. Бид нар бол үнэхээр тийм өдөр болсныг нь бол мэдээгүй. Тийм ээ. Энэ яг л энэ графикийн дагуу 10 сарын 5-ны энэ өдөр манай энэ 100-ны анхны гаргалгаа болно гэдгийг бол бид нар бол сар ахсын өмнө графикт оруулсан байсан. Яг энэ өдрийг л бид нар бол одоо гаргалгаа хийн гэдгээ бол Нямбаатар дарга тул хэлж байсан. Тэгсэн чинь яагаад энэ өдрийн мундаг сайн өдөр гэдэг нь бол ингээд цаанаасаа одоо зургийн зурсан юм байна гэж би бол бодож байна. Ингээд энэ бол манай Монгол улсын бүх бүтээн байгуулалтын эхлэл юм. Усны нөөц, нүүрсний орд, цахилгааны найдвартай экосүр бол аж үйлдвэрийн Монгол улсын хөгжлийн хамгийн том амин тэжээл цуцсан юм аа. Удахгүй энд бөөлжүүдийн талд олон төрлийн үйлдвэр байгуулагч цоон шин хот байгуулагдах болно. Энэ бол бидний зүгээс манай компани зүгээс эх орныхоо хөгжил дэвшилт чадлын хэрээр оруулж байгаа хувь нэмэр юм аа. Ингээ та бүхэнд хүрэлцэн ирсэн явдал баярлалаа. Та бүхэнд бүгдээрэнд нь ажлын амжилт хүсье ёроё. За баярлалаа захирал баярлалаа. Ажлын өндөр амжилт сайн сайхныг хүсье. За телевиз хэвлэлийн сайтууд та бүхэндээ товчхон мэдээллийг өгч чартай. За бөөржүүдийн цахилгаан станцын суурилгдсан хүчин чадал бол 600 мегаватт. Үүнээс эхний 150 мегаваттын болоо өнөөдрөөс эхлээд ийхүү ажиллаж эхэлж байна. Цахилгаан станц бүрэн хүчин чадлаараа ажиллаж эхэлснээр Улаанбаатар хотын дагуу дотоодын одоо өснө нэмэгдэж байгаа хэрэгцээг замын шинээр төлөвлөгдсөн сэргэлэн дэд станцтай бөөрлжүүдийн цахилгаан станцтай шууд холбосноор чанартай болоод найдвартай шугамын алдагдал багтай цахилгаан эрчим хүчээр хангах бүрэн нөхцөл бүрдэж байна. Улмаар Улаанбаатар хотыг тойрсон 20 кВт-ийн дойрог сүлжээ үүсэж, за төрийн бүсийн нэгэн сүлжээний докторжилт нэмэгдэх ач холбогдолтой байгаа юм. За энэхүү дойрог сүлжээг бий болгох цахилгаан дамжуулах агаарын шугамуудыг барьж байгуулан цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчөд хувьцаат компани үн төлбөргүйгээр хүлээлгэн өгнө. За одоогор бол Багнуур бөөрлжүүдийг холбосон нийтдээ 71.3 км агаарын шугам 100% ашиглалтанд ороод байгаа юм аа. За бөөрлжүүдийн станцыг холбосон 87.2 км агаарын шугамыг барьж 2025-аас 2026 онд ашиглалтанд оруулахаар төлөвлөж ажиллаж байгаа гэдгийг мөн одоо мэдээлэх ёстой. За ингээд та бүхнийхээ өмнө одоо Анир Pop Orchestra-ийн хамт олмыг өрж байна. Монгол улсын төрийн шагналт Хөдөлмөрийн баатар Тэргүүн зэргийн Чингис хаан одонд
Бямбасрынгийн шарвыг